болоо тэгээд дайсан талыг эзлээд эзлэн. Аа. Дайсан талыг эзлэн. Бас нөгөө нэг би нөгөө нэг субудаж анжин гэсэн хүч нөгөө нэг бөрнгий гэдэг юу байдаг штэ нөгөө нэг тэр компьютер дээр гардаг нөгөө нэг цагаан зурагтай тэр чин субудаж анжин. Бас монголчууд хуураад бүх хятадд бүх усуудыг нөгөө нэг эзлэсэн. Аа тийм үү. Би усыг нөгөө халуун сайхан бод би халуунаараа нуучдаг. Ээж. Би бас юу олон гэж хэлэх үү? За. Сансрын эсгэжийн эрэхтэй тоогооч. Сансрын эсгэжийн эрэхтэй тоогооч. Хаа. Би нөгөө нэг сансрын эсгэж хүмүүсүүд өмсөд айвал пицца айдыг эвээд айвал би нөгөө нэг баахан пицца айвал би хүмүүсүүдэд сонгосон пицца гэд өгөн шаантай авн би ногоотай авн би дүмстэй кавад гэгээд айвал би ногоотай өгөн дүмстэй өгөн бас шаантай өгөн гэгэн. Амина хамнасаараа бас сансрын тоож олон. Амина хамнасаараа сансрын бургерийн авч өгнө. Бургерийн би махтай бургерийн махтай авна гэвэл бургерийн махтай авъя би төмөст би махтай авъя би байцаатай авъя би нөгөө би махтай гави би би хиямтай гави гэгээд айвал ана хоёр бүргэр айвал хоёрхан бүргэр үлдсэн байвал үлдсэн байсна нэг ийд шид гараад нөгөө нэг зуун мянган пицца өгөн тэгдэг. Би чамаас нэг юм асууя суудаа. Чамаас нэг юм асууя. За. Хайр гэж юу вэ? Хайр уу? Хайр гэсэн үг чи эрэгтэй хүн дурлана. Дурлахаар яад вэ? Дурлахаар бас өмсөж тийштэй. Тийм үү? Хаа? За. Тэгээ ээжийн хүүтэй хайртай бол тэр чи ямар хайр ээ? Тэгээ бас өмсөлдөх юм уу? Үгүй. Тэгээ тэрийг яах вэ? Тэр чи ямар хайр ээ? Тэр хайртай нөгөө нэг хүүгийн хатартай өмсөн бас хаал өмсөн хий. За тэгээ тэр нөгөө дурлаад хайрладаг хайр нь яаж үүсдэг? Дурлаад хайрладаг хайр нь үнсэлттэй. Үнсэлт нь хэр яаж үнсэлттэй? Нөгөө нэг эрэгтэй хүн хоёулаа яртаа тэгээд нөгөө шууд ингэж өмсөж хоруу хоёлаа эрэгтэй хүн хоёулаа нөгөө нэг уруулаараа өмсөлтөн. Тийм. Оролоорсоо. Чи ямар сайн мэддэн? Чи хаанаас харсан юм? Чи уруулаараа өмсөлтгийг яаж мэддээ? Төрөөсөө торт идчих жахад харсан. Хин өмсөлтсөн. Нарын засварлаж хоёр нөгөө нэг өмсөлтхийг харсан.
Та